Ардчилсан намаас Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд 6 хүн нэр дэвшгээ илэрхийлж намдаа бүртгүүллээ. Ардчилсан намын зүгээс ерөнхийлөгчид нэр дэвших хүмүүсээ тодруулахаар өнөөдөр 9 цагаас 13 цаг 40 минутын хооронд бүртгүүлээ явуулж дууссан юм. Тэгвэл заасан хугацаанд ардчилсан намын гишүүн, улсын хурлын гишүүн болт, улсын хурлын гишүүн Асан Амаржаргал Балтулаг Алтан Үеиг дорлогч явж Жаргал сайхан нар бүртгүүллээ. Анх 10 гаруй гишүүний нэр дуулдаж байсантай харьцуулахад өрсөлдөгчдийн тоо буурчээ. Ингэхдээ нэр дэвшгээ аль бие усаар зарлаж байсан нийтлэгч Баабар буюу Батбаяр, Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Асан Батуул нар сунгаанд орж ирсэнгүй. За ардчилсан нам өнөөдөр Монгол Улсын сонгуулийн тухай хуулийн дагуу Монгол Улсын ерөнхийлөгч нэр дэвших одоо үйл ажиллагаа хуулийнхаа дагуу 5 сарын 2-ноос 6-ны дуустал хугацаанд үргэлжлэх энэ цаг хугацаа эхэлсэн учраас бид нар ардчилсан намынхаа үндсэн дүрм за дээрэс нь бусад хууль тогтоомжууд нийцүүлэн намын гишүүдээсээ асуулга ахаар ингээд ийм ажиллагаа зохион байгуулж байгаа. Тэгээд энэ ажил өнөөдөр эхэлж байна. За тэгээд асуулганд хамрагдах гишүүдээ өнөөдөр намынхаа хэрэглэх газартаа бүртгэж авч байна. Тэрний хувьд өнгөрсөн одоо 20-р жил анхны одоо ардчилсан парламентын гишүүнд нэр сонгогдсоноос хойш анхны ардчилсан үндсэн хуулийг баталснаас хойш нийтдээ 5 удаагаа улсын хурлын гишүүнээр сонгогдж ажиллаж байна. Тэгээд энэ салбарын ажлын туршлага мэдлэг бол бас Монголын төр зэрэгтэй байх ёстой. Энд бол бас тодорхой үүрэг хариуцлага хүлээх ёстой гэж ийм хэрэг шалтгааны үед бол хой хөний үед бол шийдвэр гаргасан. Гэхдээ мэдээж хэрэг нэг зүйлийг хэлэхэд өнөөдөр манай намын олон шилдэг тэргүүний одоо ийм нэр дэвшчид өнөөдөр өсөж байгаа. Энэ өөрөө ардчилсан нам өөрөө Монголын ард түмний төлөө улам их хийх болцоотой гэдгийг бол харуулж байгаа. 6 нэр дэвшигчийн дотор ардчилсан намыг төлөөж ерөнхийлөгч нэр дэвших өрсөлдөө өрнөх юм нийт гишүүдийн санал асуулгаар тодруулна гэдэг ардчилсан намын зүгээс мэдэгдээд байгаа. Өөрөөр хэлбэл ардчилсан намын 180 мянган орчим гишүүн дээрх 6 нэр дэвшигчтэй сонголтоо хийх болж байгаа юм. Маргааш нийт гишүүдийн дүн санал асуулгыг өрнүүлж дээрх бүртгүүлсэн эрхмүүдээс хэн нь ерөнхийлөгчийн сонголт нэр дэвших гэсэн тодорхой болох юм аа.